Сайн бацгаана та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. My Hero Academy Season 8-ийн 5 дахь ангийг ярьж өгөхөд бэлэн болсон байна. За тулааныг хүмүүс үзэж буйгаар энэ анги эхэлдэг. За томуураа газарт хурж тулалдаж буй хэсгээ тэр чигээр нь усанд автуулцдаг. Тэгээ сүрлийн чадвараа гүн рүү чиглүүлбэл юу болж байгааг та бүхэн харж байгаа хаа. За тэгээд мэдэрээ болох тэр ингээ хурдан зогсох арга бодохгүй бол ер нь дийлхээр байх нэ гэх яг энэ үед нь All for One үхснийг Шигараку мэдэрдэг. Бакугаг бүрэн ялж чадаагүйгээс болж ер нь өгчлээдээ гэж бодоод өнгөрдгөө. За яг энэ үед мэдрэгийн нүүрэнд ингээд гарна хүрэх гэж байхад маш хурдан хуруунуудыг дасталнаа. За тэгсэн чинь энд яг юу болсон бэ гэсэн чинь болохоор нэг нэг нийтийн төлөөгийнхэн ярилцаад байж байгаашаа үе үеийн залгамжлагчт нь тэгээ All for One өгсөн байна гэж ярилцчих чи араас нь яг ингээд Шигаракугийн гар орж ирээд яг тэр үед нь аюул мэдэрдэг Шинамаро гэд тэр нь болохоор бусдыгаа түлхээд өөрөө ганцаараа баригдаад үлдчихдэг. За тэгээд аюул мэдрэхүүгээ алдсан манай мэдэрээ чинь аюулыг хаанаас ирж байгааг тэр хугацаанд ингээд мэдэрч чадхаа байцаа. Тэгсэн чинь Шигараку болохоор багшийн олж авах гэж чадаагүй хүчийг авчихлаа штэ. Гэхдээ чамайг ингээд эвдэлж чадчихвэл надаа ингээд юу ч байсан хамаагүй гэд ерөөхдөө дайрдаг. Тэгээд мэдрээг дайрж эхлэхэд нөгөө аюул мэдрэхүүгээрээ бултаад чи надаас бултаад байсан чинь ийм учиртай байсан юм уу энэ хоёр үргэлжлүүлээд тулалддаг. Мэдэрээ болохоор мэдэрээ рүү галж эхлэхэд болохоор дашуураараа өөрийгөө нилээ давхарлаж хамгаалаад бүр тэр дайралтанд тасралтгүй явсаар байгаад Фужи уулын урд ирсэн байдгаа. Тэгээ нилээд хүнд бэрцсэн бололтой багшийнх нь өгсөн баг хүртэл үүрж ундаг. За хоёрдугаар гарч ирээд хүч чинь гент чинь биш нэг нийтийн төлөөд хуримтлагдсан байгаа. Аюул мэдрэхүү сэрэгтэл дисгээс өөр зам байхгүй гэж хэлдэг. За Шигараку та нар зүгцаар хүчрэх болсон. Энэ би та нарыг яасан зүгтаалахгүй энд бүгд чинь дуусгах болно гэж хэлдэг. За дашуураар өөрийгөө хамгаалаад явж байхдаа нөгөө хар ташуурын хүчээр булчингаа агшаагаад сунгаж байсан. Тэгээ энэ л тэр булчингийнхаа хязгаарт тулгаж хаккэ ашиглан агарын даралтад delivery smash-ыг цохилтоо хийдгээ. За тэгээ энэ цохилтыг хийсэн чинь гайхалтай мэдэрья чи сүрэлд өртөх гэж байсан газрын хэмжээг багасглаа штэ гэдэг чинь. Яагаад гэхээр энэ Фужи уулын урд ирэнгүүтээ газрын нийтлээд ерөөхдөө бол галт уулын дэлбэрэлт болох гэж хэлсэн юм байлээ. За мэдэрья болох тэр утаа гаргаад хар ташуураараа энэ тэндээс дайрж авах хоорондоо хөлөндөө булчингийн хүчээ агшаад сунгаад дайралтаа хийх гэж бэлдэж идэгээ. Тэгсэн чинь хажууд нь болох дээрээ нэг залгамжлагч нь гарч ирсэн. Шигараку болох тэр хайгуулын чадвараар байрлалыг чинь олчихно штэ гэсэн чинь яг мэдэрээ яг оногддог тэр тухайн үед нь. Тэгээ мэдэрээ болох тэр өмнөх тулаанд түүний дотор уйлж буй жаал хүүг харсан өмнөх сэсэнд штэ. Тэгээ тэр хүүг аврах гээд байгаа. Тэгээ Шигараку үнийг мэдчихээд би тэр хүүг чи айл хэзээний дарчихсан. Миний дотор байхгүй. Тэр хүн миний дотор ингээд эдэгтцэн гэдэг. Тэгсэн чинь 7 дугаарх мэдэрээд бууж өгөө. Чи тэр хүүг хизээч аварч чадахгүй. Зүгээр л бүх хүчээ ашиглаад түүний зүгээр хаал. Түүний чи аварна гэж байхгүй гэдгсэн чинь мэдэрээ үгүй дурсамжаа тагалсан төдий би тэр тагийг яаж зогч байгаа ч хамаагүй би онгойлгох болно гэдэг чинь. За ингээд гисэн чинь хоёрдоорх нэг нийтийн төлөөг хай гэд хэлдэг. За тэгсэн чинь Старпинт ингээд гарч ирснээ ингээд би тэрний дотор ингээд шаналсан хүүг харсан гэж хэлэхэд All Might ингээд сэрдгээ. Нэг нийтийн төлөөгийг мэдэрч байгаа нь энэ хэсэгт харагддаг. За Шигаракугийн дотор ч гэсэн Стар давхар орж ирсэн байдаг. Тэгсэн чинь хүчгээ чи яах гэж миний дотор гарч ирээд байгаа юм бэ гэд ерөөхдөө бол Шигараку уурлаа. За нэг нийтийн төлөөг хайх нь мэдэрээд их хэцүү байдгаа. Биширдэг баатрынх нь өгсөн хамгийн нандин зүйл шүү дээ. Мэдрэгийн хувьд. За тэгээд түүний доторх харахуу чулуу өчөөхөн хилэн дургуутсал тэр дурсамжийн нэгдсэн байгаа зүйлийг стартад тулдах үед нь сэтгэлд нь тийм сэв тийм завсар цай гарцсан тийм байл л дээ. Тэр цайгаар нь орж эмчлэх хэрэгтэй. Тэгжиж ялахгүй бол бид нар ингээд гардан дулаанаар тулдах юм бол огт дийлхэргүй байна. Ингээд хүч чадлаа алдаад байна. Хүүхдүүдийг дараагийн хэнийг чинь тий бүгдийг ч алдчих магадгүй гэж ярилцж байгаамаа. Тиймээс нэг нийтийн төлөөг томороо руу шилжүүлээд тэр үед тэр сэтгэлээ шарахаар нь нэвтэрж ороод дотроос нь ялах арга байна. Гэтэ энэ нэг баттай арга гэж би хэлэхгүй гэж хоёрдугаар хэлдэг. Гэтэ хамгийн ихэнд орох хүн нь би баймаар байна. Жишээ нь би орох юм бол чам дээр үүссэн сөрөг нөлөө арилнаа. Харин томоор ашиглаж хувьд
ашиглах үед болохоор тэр нөлөө томороо дээр үүсч гарч ирнэ. Тийм учраас чи үүнийг зөвшөөрч байна уу Midoriya гэж хэлдэг. За тэгсэн чи хийе гэж Midoriya босч ирээд Shigeruku руу дайрахад урдаас нь одоо хоббибинийх урдаас дайраад Midoriyаг ингээ буцаага харахад одоо нэлээд төршиг ч юм уу те нэлээд өөр ингээ царайтай болчихсоо харагддаг. За тэгээд дараагийн ангид болох тэр оюун ухааны толоонд одоо ялах юм бол яах юм бол ер нь бид нар оронгуудаа бүгдээрээ сорогдчихвол яах бол те энэ аним одоо энэ сизонд одоо нэлээд цөөхөн анги гарах сурагтай байсан шүү. За баяртай дараагийн ангиараа дараа 7 хоногт уулзцгаая.